баярлаа амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлаа аз жаргал бэлгэлсэнд баярлаа баяр чаргал бүх нийгмийн хуваалцсан баярлаа та нартаа баярлаа уулзаж учирсан хүн бүхэнд баярлаа баярлал бэлгэлсэн самано содчин бөгштэйрээ Содчмиг багштай арай. За, өдрөмдөг өргөе. Өдрийгээ сайхан өнгөрүүлж гэнэ үү та? За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос Уцтай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад танд хаяглан нэгэн хүнээс мэдчилгээ илгээсэн байгаа. За, тодорхойлбол таны хамгаас хайрт шав инг чингээс нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За тэгвэл хайртай шавс нэлгэс өнчлөгийг таньд дамжуулж өгье. Та уцаас алгалгүй бидэнтэй хамт байгаарай. Юуны өмнө багштай энэхүү сайхан өдрийн мэндийг хүндэтгэн хүргэж байна. 10 сар тэлгэж ариун хөвлийн тань боожиж, ангир үүргийг тань хөхөж, амнаас тань амьд тасалж төрөөгүйч гэлээ. Амьд бурхан байдаг гэвэл тэр нь зөвхөн таам юм билээ. Илсэн говийн ширхгийн тоогоор таньд би зөндөө их хайртай. Зүүнийн сөвгчөр багтах он жилийн урсгалд зүгээрэл үүрд дэрэгдэн байж харил багшаа. Хорвоогийн баранц өдрөөс нөмөрлөж таны гамь харамлаа. Хоёр нарны хооронд хоёулаа хамтдаа хөдөлё. Үргэлж чавигаа эрхлүүлж, хайрлаж, зөвлөж байдаг ийм сайхан багштай да би дэндүү их баяртай явдаг. Танараа хаанч явсан бахархаж явдаг шүү. Багшаагаа орлоож, гомдоож байсан бол шавигаа очлаарэ. Тантай хязгааргүй хайртай шүү. Миний багш өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэд. За, залуу дуучин дөөлмийн дуулсан хайртай шүү ээж хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа шавийнхан тань зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Та уцаас алгалгүй бидэнтэй хамт байгаарай. За, тийм ээ. Арван сар тэсэн алтан хөвлөд тань мөрөө. Эм хуваж төрүүлсэн агуу ачиг тань биш үү? Хайрын ихэж үзээгүй ачтан юм да та.
Өглөө бүр үгийн сайхны хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай нь очирч, олны донд одон мэтгэрэлтэж, бусдын донд та минь бурхан мэт хүндлэгдэж яваарай. Өчигдрийг минь уучлж, өнөөдрийг минь ойлгож, маргааш өдөр минь итгэж, ирээдүйг минь бүтээдэгт тандаа үргэлж баярлаж явдаг шүү багшаа. Багш та хязгааргүй хайртай юм шүү гэд. За хайрт шав ингчингээс нь хамгаас хайрт багш сод чимэгтэйлгээс юм төчлөг бид дөнгөж цаг хүргэлээ. Заргад сод чимэгчтэй холбогд ээ байна уу? За харта шавийнхын мэдээс өмтчлэгэ таалагдсан болов уу танд? Оо мэдээж маш их таалагдлаа яах вэ? Тэгээд харта шавийн ихтэндээ маш их баярлалаа. Тийм ээ. Эрдэнэ настай ихорндоо ихий бүтээ сайн охин болоорой. За тэгэлгүй яах вэ? Энэ хөмтчлэгэ сод чимэг овшид маань бас гинтийн билег олсон баха. Таних амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал наад шаргалаар дүрэн, ажил үйлс нь үргэлж бүтөмжтэй байхыг хүсэн өрөөё. Өдрийг сайхан өнгөрлөөрэй. Бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. За баярлалаа. Таарахтай амьдралд хүсье. Баярлалаа. Баярлалаа. Энэ дээд билгэлсэн хүм бүхэнд баярлалаа. Итгэл хайрлсан хэм бүхэнд баярлалаа. Зүрх сэтгэл бүхнээ зориулсан баярлалаа.